Энэ манай нөхөр ажлаа тараад шууд гэртээ ирж ерөөсөө чадахгүй маа. Ажлаа тараад өөр тийшээ явна. Утсаар асуухаас өөдөөс худлаа ярина. Тэгээ газар дээрээ баригдана. Үгүй, энэ одоо хуульч эхнэртэй гэдгээ ерөөсөө мэддэггүй юм байх даа. <clears throat> За, одоо юу гэж худлаа хэлэх нь сонсъё. <clears throat> Байна. Эхнэр нь байна. Хаана явна? Аа, ажлаа тараад гэр лүүгээ машинтайгаа ирж байсан юм уу? Тэгсэн чинь яасан? Оо, түгжирсэн үү? Машин дотор байгаа юм уу? Байгаа юм. Аа, ажлынхаа газрын залуучуудтай хоолнд орж байгаа юм уу? Хүүхнүүд байна даа цаана чинь. Хоолой чинь айгүй гоё тослог дуугараад байна шүү дээ. Тэгээ иржүүлдээ авахдаа миний хөгшин чинь айгүй назгаа ярьдаг шүү дээ. За, тэр за ингээ үнэн хэлж за юу. За, чи тэгвэл одоо гоё би чамд хайртай гэж чарлаад хэлчих чанга. Яа тий, эхнэртэй хэлж байгаа юм чинь тий. За, битгий шивнээд байгаарай чи. А, за, баярлалаа, баярлалаа, баярлалаа. За, одоо бос зогсож байгаад ажлынхаа газрын хүүхнүүд рүү хуруугаараа чичиж байгаад манай ажлын газрын хүүхнүүд бүгдээрээ шулмас гэлж. За. За, чи битгий цонхон дээр очиж хэлээд л да чи. Цаана нь машины дуу бүдэг сонсогдоод байна шүү дээ. За, очиж байгаад хэлээд. Аа, за, хэл. За, баярлалаа. Одоо танай ажлын газрын хүүхнүүд чамд хандарнаа гонж заа юу. <laughs> За, одоо манай эхнэр энэ хорвоогийн хамгийн сайхан хүүхэн гэлж. За. За, баярлалаа. За, одоо босоод пиджака авч өмсөөд хүрээд ир. Үгүй, чи пиджака тайлцсан л биш шүү дээ, тий? Булчингаа гайхуулаад дан цамцтай сууж шүү дээ, тий? Тий, наад хоол авч сүчи язаагаад булчингаа шангалчаад. Тий? За, өмсч наадхаа өмсөөд за наанаасаа босоод яв. Өө, зүйтэй. Үгүй, чи яагаад эргэж хараад байгаа юм бэ чи? Үгүй, хүзүүний чи яс тар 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 гээд дуугараад байна шүү дээ. За. За, чигээрээ яв. За, одоо шатаараа буу. Өө, зөв цуураатад яг шатаар бууж байгаа чимээ мөн байна. За, хүрээд ир хайр минь. Ундармаа, Ундармаа, яас хэцүү юм бэ миний хайраа. Чи ямар их харддаг юм бэ найзыгаа. Болилтоо энэ чи. Арай дэндүү хардж штэ энэ чи. Хүнд гурван илүү юм байдаг гэж байгаа штэ. Олгой, сүүдэр, хар гурван илүү байдаг гэж байгаа шүү. Чамд бараг 2 3 нь байх шиг байх шүү юм. Болилтоо чи намайг арай хэтэрхий хардаж штэ чи. Байгууллагын дарга ингээд эндэр дээр гараад хурал хийгээд юм хэлэхэд тэн дотроос ажилчид дундаас нэг юм хайртай гээд орилох юм. Дарга энэ хэн бэ гэж харах юм. Хайртай гээд орилох юм. Энэ хэн хайр зарлаад байна гэд ингээд байна штэ. Болилт ундраа найзыгаа гуйж, найз нь гуйж энэ төгөө автобусны кондуктор одоо мэддэг болсон. За, нөгөө солиот ороод ирлээ гээд. Автобусанд ороод зүгээр юм ярьж байгаа. Гэнэт энэ автобусанд байгаа хүүхнүүд царай муутай миний хань хөөрхөн гээд одоо. Бүх хүүхнүүд над руу муухай харж штэ энэ чинь. Найз нь чамд хайртай штэ. Тэгээ гудамжинд явж байгаа бол машины дуу чимээ сонсох гээд би автобус дагаж гүйж байгаад гараа хавчуулсан автобусанд. Яасан хэцүү юм бэ энэ чинь? За. За намайг битгий ингэж л та энэ чинь. За, одоо хоёулаа. Тэгэл Бээжинд ажлынхантайгаа бүгдээрээ амарсан. Зоопарк үзэж гин гэдэг чинь заавал арслангийн дуу сонсох гээл. Би арслангийн дуу хайж явж байгаад арай амьтанд идүүлчээгүй гэсэн. Битгий ингэж байл та Ундраа. За, хоёулаа одоо гэртээ оръё. Ундраа, гэртээ оръё гэснээс нөгөө Лхагва хэн хоёр хүлээж байгаа Аси хоёр. Яах гэж байгаа юм? Бид гурав өнөөдөр яг амралтын өдөр байна да, нэг айлын 3 2 хүн гурвал сууж байгаад нэг халбага пиво ууя гэсэн бохгүй. Гэхдээ хэзээ нэг та гурав бааранд орчхоод халбагаар нь пиво ингээ уугаа суучихлаа. Шанагадаад уудаг үсттэй. Үгүй, би зүүрлэж хэлж штэ. Пиавдж байгаа тэрийг бол муухай байгаа үстэй. Халбага пиво уугаад хүрээд ирээ. Айгуу гоё сонсогдож байгаа үстэй. Үгүй. Баг гэсэн үг байхгүй. Явуулахгүй чамайг заа юу. Ундраа гуйж штэ ганцхан цаг нөгөө чи хүлээж байгаа штэ Ундраа. Нөхрийгөө ганцхан цаг явуулчих. Явуулахгүй оръё. Ундраа гуйж штэ. Үгүй. Ганцхан цаг штэ Ундраа. Хөөе. Найз ганцхан цаг яваад ирэл дээ Ундраа. Гуйж штэ. Болооч чи. Ээ чи намайг өрөөдөлтөө гудамжинд нөхөр чинь уйллаа штэ. Ундраа гуйж штэ ганцхан цаг штэ Ундраа. Болооч энэ. Найз гуйж штэ Ундраа нөхөр нь аймар өрөвдмөр байгаа үстэй Ундраа гуйж штэ чи нөхрийгөө өрөвдөлтөө Ундраа. Найз гуйж штэ Ундраа. Үгүй чи болооч. Ганцхан цаг яваад ирэл дээ Ундраа чи найзгаа өрөвдөлтөө харалтай. Залуу хүн байж өвгөн суулттай харалтай чи. Найз ганцхан цаг яваад ирэл дээ Ундраа тэхүү. Би найзуудад тэгсэн. За та нар байж байгаараа найз нь авгайгаа зохицуулчхаад хүрээд ирье гэсэн намайг авгаадаа базуулчих гэж бодсон штэ Ундраа. Чи намайг бол үнэн базж штэ Ундраа тийм биз дээ. Би нээрээ чиний хурууны завсар байна уу юу нээрээ. Чи намайг аймар базаж чинь Ундраа тэхүү найз нь гуйч тэхүү ганцхан цаг яваад ирэл дээ Ундраа. Хээ аав минь хэлдэг байсан. Боё амьдрал чамд хэлээд өгнө ямар байдгийг гэд би тэгэл амьдрал гээл нэг юм том юм орж ирээд хэлэх юм байх гэж авгай хэлээд өгдөг юм байна Ундраа. Найз ганцхан цаг яваад ирэл дээ Ундраа тэхүү. Үгүй. Э ганцхан цаг штэ Ундраа гуйж штэ Ундраа. А ганцхан цаг Ундраа. Чи болооч. Ганцхан цаг Ундраа ганцхан цаг Ундраа. Чи ямар. Хөрвмөр харцаар хардаг юм бэ чи? Нүүр нь улайж ирээд нүдэнд нь нулимс дүүрч ирээд заа гэхэд орилдог байхгүй. Тэгэхэд найз нууд найдвартай 2 хоногийн визтэй байгаа байхгүй юу? Би дараа нь чи зайлгүй үстэй. Чи зайлгүй. Тэгээ би зайлаад ирлээ ордог байхгүй юу? Тэгээ одоо яах юм бэ? Одоо Явъя л да хэдүүлээ. сул хэлжээ. Өө асирч штэ. Та нартай яагаад шинэ нүүрийн цуглалт хийж байхад одоо ингээд одоо ерөөсөө Өөр өөрөө яриач. Яасан бэ? Юу болсон бэ? Юу болох вэ? Цаадах чи явуулахгүй байна. Үгүй тэгээ одоо ингээд шууд уурыг хүргээл тэгэл шууд Үгүй чи ингээд өөр өөрөө яриач. Зайлгээгүй юм уу? Үгүй ээ. За Өөртөө явуулахгүй. Яаж өнөөдөр нэг сайхан амралтын өдөр шүү дээ. Бүгдээрээ нэг сайхан сууж байгаад халбага халбага пиво уучихаад л ирье л да бүгдээрээ. Харин тийм шүү. Цаад чи өш цаад чи намайг нэг уурлаад нэг хөөдөг байхгүй. Тэгвэл найз нь ядаж чөлөөтэй сууж байгаа эртгээ арчиж шүү дээ. Хөөш лавга ингэе. Хөөш би гэрт ороод заяа. Авгайгаас цөрүү тэрүүлүүдий заяа. Ямар нэгэн шалтгаан гарна шүү дээ. Амьдрал баян юм чинь тийм биз дээ. За. Шалтгаан оллоо, хэрүүл оллоо, хөөлөө. Найз нь гараад ирээ. Хэрвээ хүч хүрэхгүй бол та хоёр ороод ирээрэй. Араас чи орно заяа. Зүгээр 2 цаг ороод ирээ. Орж ирээ шүү заяа. Би заавал шалтаг олноо. Итгэмээргүй юм аа Ундраа. Чи тэгээ зүгээр л зайлгчил ороод ирсэн юм уу? Тийм ээ. Би гадаа хүмүүс хараад байх чинь яаж би хүмүүсийг харж байхад заа тэгээ зогсож явах юм. Гэртээ байсан бол гоё урамтай майчихгүй юу? Ингэж ингэж Өө чи Йоо ямар аймар юм бэ? Ундраа чи нээрээ арай дэндүү хартай шүү. Харин тийм ээ. Үгүй тэгэхгүй яах юм бэ? Миний нөхрийг жоохон охидууд эргүүлж байгаад аваад суучихвал би яах юм? Чинь ухаан зарах хэрэгтэй байдаг байхгүй юу да. Би бол нөхрийгөө ерөөсөө харддаггүй шүү дээ. Бүтэн хоногоор яваад ирсэн чинь юу ч хэлдэггүй. Энэ ямар тэнэг хүүхэн бэ? Яасан бэ? Юу гэсэн үг юм? Эр нөхөр нь гэртээ ирж хонохгүй нэг хононо гэдэг чинь гэмт хэрэг заа юу? За яшгаа. Үгүй одоо бүр хуулийн заалтанд өөрчлөлт оруулах хэрэгтэй. Эр нөхөр нь гэртээ ирж хонолгүй нэг хоносон бол 266-гийн Б 3 жил хорих ял. Юм бэ? Зүгээр юм биш үү? Үгүй одоо бүр 2 хонох юм бол 6 жил гээд үржүүлээ явчих хэрэгтэй. Үгүй хэн их айл бичиж нэг хоночхоод 3 жил аваа явахыг бодох юм. Үгүй тэгэхээр хүнтэй суух хүн олдох уу? Олноо, олон зөндөө олдоно. Хөш, Ундраа. Миний хөгшин зарим юм дээр жоохон тайван байж л та. Тийм Юу юуны штэ. тухан түрээгүй битгий ингээл хардаад идэх үү? Хөш, надад нэг ийм арга байна. Эрчүүд чинь байна штэ те. Заавалчгүй зайл гэж хэлүүлэх гээд байдаг байхгүй юу? Шүрээд ир. Зүгээр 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 нааш. Ингээд болоо. Ундраа ганцхан удаа штэ. Би тэвчихгүй байхаа. Би бол тэвчинэ. За яг хөө би ганцхан цаг тэвчин заа. Бүр байжмаар санагдаад байвал өөрийгөө байж чадчих. Бүрэн шүү заа. Ирж байна. Хаалгуудаа яасан удаан тайлдгийг. Уучлаарай сонссонгүй. Чихээ угаач. За Баярын. Зүгээрээ. Хоол моолоо хийсэн юм уу хийгээгүй юм уу? Найз нь хоолоо хийчихсэн. Ямар хоол хийсэн? Чинийхээ идэх дуртай хоёрдугаар хоолыг. Шөлтэй хоол хийхгүй яасан чи? Шөлтэй хоол хийхгүй яасан бэ чи? Би шөлтэй хоол идмээр байна заа юу? Шөлтэй хоол би идмээр байна за. Би яг чамайг ингэж уурлаж магадгүй гээд бас шөлтэй хоол хийчихсэн шүү дээ. Ямар их хоол хийсэн? Шал малаа угаасан юм уу? Угаагаагүй юм уу? Оо найз нь өнөөдөр шалаа бүр 3 удаа угаацсан шүү дээ. Гурван удаа? Тий. Үгүй чи саван бог яаж авч байна? Өнөөдөр ямар үнэтэй байгаа вэ юм аа? Чи саван бог хүрээдэгтэй юу юм? Гурван угаахтай юу юм чи? Нэг угааж болдгоо юм уу? Гурван угаахтай юу юм чи саван богоор? Үгүй ээ, эхлээд би саван бокоор угаачаад сүүлийн хоёрын чихтэй цэвэрлэгээ хийчихсэн байхгүй юу? Хайран ус. Та гурван ер нь юу ярьж зогсдгийг гэр оронд орж ирж байна. Хов яриа. Хов л ярьж байгаас та гурав аа? Хов л ярьж байгаа байхгүй юу? Тэгэхэд бид нар хань ижлийнхаа тухай, амьдралын тухай ярьдаг заа юу? Та нар хов ярьж байгаа байхгүй юу? Үгүй ээ, бид гурав бас эр нөхрүүдээ яаж аятайхан авч явах уу талаар ярилцсан. Хоёр талдаа л яриад байсан юм байна. Ундрмаа. Аа. Би өнөөдөр цалингаа аваад өөрийнхөө төрсөн ээжид бүх мөнгө өгсөн шүү. Оо, ашгүйтэй сайн байна. Ахиад өгөөрэй. байна шүү дээ. Энэ Ундрмаа! Энэ гэрээр! Сонин юу байна? Тайван байгаа. Гэрт хүмүүс авчирчаад гэрийн хамаг агаар соруулаад. Одоо цаг хэд болж байна? Дөнгөж 7 болж байгаа. Дөнгөж 7 болж байгаа юм уу? Тий. За. Энэ аси яач вэ? Боё. Яасан бэ? Манай авгайг харав уу? Энэ байж тээ, наа чи байж тээ. Яасан бэ? Чи энд байгаа юм биз дээ? Чи яахаараа миний хүүхдийг одоо хүртэл сургуулиас нь аваагүй байдаг билээ чи? Авсан штэ. А тийм үү. Өө тэгээд одоо миний хүүхэд гэртээ ганцаараа байгаа юм биз дээ? Яалаа гэж ганцаараа байд юм бэ? Манай ээж харж байгаа. Ээж харж байгаа. Өө танай ээж. Танай ээж яахаараа миний хүүхдийг авдаг билээ? Аа? Яахаараа Чамайг уурлаад байна гэж хэлээд хөөч хөө. Али ундраа уцаа өгч шууд ярьчих. За байж. Түр зуур байж. Аси мостондоо хийгээд зүтгээч. Лав шам нэг үг хэлье за юу. Алдармааг дагуул алдахын шинж мэдээ, архинд орохын шинж. Ундармааг дагуул уруудахын шинж гэж үг байдаг шив мэдээ. Үнэн үг хэлье мэдээ. Мэдээ. За юу. За шам дахиад нэг үг хэлье мэдээ. Сайныг дагуул сарны гэрэл, мууг дагуул могойн хорлол гэж үг байдаг шүү. Могой минь чи. Могой. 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 Оо за үзэх үү. Үзье. Үзэх үү хоёулаа. Чи миний ханийг могой гэж байгаа юм уу? Үзээ үз. За Ундраа чи ч бас нөхөрлөх хүнээ бодож нөхөрлөөрөө за юу. А? Зүүр үгнүүд олон байдаг шүү Ундраа за юу. А? Хэзээ хэд. А? Юуг дагаж яана гэдэг билээ дээ чи. Сайн бодоорой за юу. Зүгээр хэлчихье за юу. Тэ чамд ганцхан үг хэлнэ дээ. Эцсийн үг мэдүү. Мэдээ? Хэрээг дуурайж галуу хөлөө хөлдөөнө гэж үг гэдэг шиг. Оо, хэрээ юм чи. Оо гоё. Оо Ундраа хэрээ. Чамаас хэрээ гэнэ. Хэрээ. Миний амд зүүр үг орж ирэхгүй чам хэрээ гэлжлээ сая. Хэрээ чамайг хэрээ гэж тараа. Зүгээрээ. Жигүүртэн амьтад дотроо хамгийн адтай нь хэрээ байт юм аа. Өөр амьтан олооч ээ. Лавга яач вэ? Лавга яач вэ? Та нар чинь юу болоод байгаа юм бэ? Аа? Энэ гадаа үүдээр чинь дүүрэн хэрэг дуртай улсууд байна. За би нэг л юм хэлье. Миний хоёр найзыг яв зайл гэж хөөж байдгаа болиорой. Энэ хоёрыг аваад явах хүн байгаа шүү. Явъя. Лавга хэлээгүй эстэй. Сонсч байж орж ирэлтэй. Би нэг байна. Шалтаг хай, шалтаг хай, шалтаг хай. Би дөрөөлнө, шалтаг хай. Юу болох юм бэ? Би дөрөөлчихнөө. Манай энэ ханийн байж байгаагийн. Яасан бэ миний охин? Миний маа авгаа. Үгүй чи энэ айлын авгай хүүхний өмсөн зүүсэн хувцсыг хар даа. Ямар байна? Өөрийнхөө өмснөнийг харчих чи. Биенийхээ өнгөнөөс ялгарахгүй хувцас олж өмсчөөд шалдан хүүхэн шиг чардагнаад явж байгаа юм а чи. За сольчих за юу. За энэ манай гэр хэрүүлийн газар биш шүү. Энэ хэрүүлийн газар биш шүү. За юу. Хэрэлдээгүй штэ боёо. Тайван. Хэрэлдэхгүй байна. Хэрэлдээч. Тэр хоол моолоо хийсэн юм уу хийгээгүй юм уу? Хийсэн юм бол тэрнийг хоол шиг юм уу өгөөч та тэр хоолоо. Хийсэн юм уу хийгээгүй юм уу? Хоол шиг юм аа ёо яасан ууралдгүй юм бэ ёо. Чи та толгой руу бүх цус дүүрчлээ чи. Та одоо аль түрүүнд орсон тэрэ яа. Орсноосоо хойш дээд өнгөөр ярьлаа шүү дээ. Уурлахгүй байна. Би бүр өстө түрүүн бүр ямар их орилов энэ зүрх бүр гайхаж. Энэ зүрхэн дотор чи нэг жижигхэн ингээ зохио зогсож яадаг гэж байгаа шүү. Тэр бүр гайхсан байхаа яана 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 гэд. Ёо ёо ёо. За хөөе. Эцсийнхээ аргыг хэрэглэх үү? За. Ямар арга юм бэ? Би нэг хамт ажилладаг найз залуугийнхаа охиныг дуудчихъя за. За. Оюутан охин байгаа. За. Яах юм? Оо байна уу? Аа за миний дүү юу юм? Хичээлдээ явж гэнэ үү? Аа ах нь байна. За аав нь байгаа юу? Аа. Хөөе чи энэ Боёо ахынхаа гэрийг мэднэ штэ тий? Тий. За чи Боёо ахындаа ороод ир. Тэгэнгүүтээ сургалтын төлбөр мөнгө зөнгө одоо хэцүүдлээ. Төлбөр тооцоо гэд мөнгө нэхэд. Тий. Зүгээрээ зүгээр. Ах нар нэг чөлөө авах гал байгаа юм. За ороод ир. Чи юу гэж байгаа юм бэ? Ясаа одоо шууд зайл гин. Үгүй зайлах нь яг ба цаадах чинь ийм аймар оюутан охинд мөнгө өгсөн юм яа на цаадах бүр өстө нүүр нь улайж ирээд нүдэнд нь нулимс дүүрч ирээд дэлхийгээс зайлах вий дээ. Яа тий. Тэгэл хэдүүлээ явж байгаа л дэлхийгээс Чемоданаа аваад дэлхийгээс ингээ хар ямар аймар юм. Хөш яана. За гитэрнэ. Арай гитэр. За залуусаа хоол бэлэн. Аа баярлалаа. Хэн бэ? Сайн байцгаана уу? Юу вэ? Боёо. Сайн уу Боёхаа? Та нөгөө сургалтын төлбөр өгнө гэсэн яасан бэ? Тэгээд Ундраа тайван байгаарай. Миний дүү ах нь чамд ах нь амьдралтай хүн шүү миний дүү. Чи яаж байгаа юм бэ? Миний хань энд байж байхад чи Би тэвчихгүй нэ Боёо. Чи яагаад энэ оюутан хүүхний төлбөрийг одоо болтол өгөөгүй байгаа юм? Одоо өг. Хурдлаач. Чи Маа миний дүү. Дараа жилийнхэн төлбөрийг бас Боёо ахандаа за юу. За баярлалаа. Баяртай миний дүү. Чи энэ оюутан хүүхдийн амьдралыг ойлгохгүй байна уу? Би ч гэсэн оюутан байхдаа 4 жил дараалал нэг залуугаар би төлбөрөө байнга төлүүлдэггүй байсан. А юу яа Ундармаа. Оо нэг юм мартчихсан байж тээ нөгөө энэ зун бид нар нөгөө лаагерынхаа байшинг дутуу барьчихсан байхгүй юу? Тэр үнийг одоо нэг хэд хоног дулаарах юм шиг маргааш амралтын өдөр бид тэд очиод нэг бариад газ янзалж Тэр одоо өнөөдрөөс эхлээ анжуулчих юм. Одоо бараг гараа явъя. Нэг 2 хоног. Тэгээ одоо та гурав явж байр засах юм уу? Тэгээ. Тэр байрыг засна гэж хэдэн өдөр явж архи ууж байгаа вэ та гурав? Өнөөдрөөс за баярлалаа. Боёо! Айлын эхнэр ингэж хэлвэл аягүй муухай харагдана. Хэлээгүй юм уу? Хэлээгүй. Явдгаараа яв заа юу? Та нар бүр 7 хон заа юу? Бид гурав архийг чинь бэлдээд ирээ. Тэгээ архиа дуусгаар хүрээд ирээрээ за. За одоохоо. Энэ гэрт яг юу болоод байгаа юм бэ? Яв зайл болж гэх шиг. Нээрээ. Би ч урд нь гэрээс гарлаа гэхээр авгаа явуулахгүй байхад явнаа гэд явхад их гоё байдаг ч сая яв гэж ямар муухай эвгүй байдаг юм бэ? Чөл улам чөлөөлөхөр нэх эвгүй байх юм. За ямар ч байсан яв гэсэн чи хэдүүлээ нэг хоёрхан цаг сууж байгаа л ирээ л да. Өнөөдөр амралтын өдөр гурвуулаа нэг гоё сууя л да. Баяр шухалаагүй. Энд нэг сэжигтэй юм байна. Юу яриад байгаа юм бэ? Завгаа нээрээ шүү. Яагаад уурлахгүй байна? Яагаад архи өгөөд бид нар 7 хоног явуулах гээд юм? Эд нар өөрсдөө яах гээд байна? Чи хөө ямар 7 хоног явах нь албагүй. Хоёрхан цаг болчоод нэг халбаг пиво уучаад ирээ л да. Тавгаа хойш. За чи аа ингэ сонсч яг үнэндээ энүүхэндээ ирээ. Бид гурав дотроо эхэлж архинд орсон бол чи. За юу яриад байгаа юм бэ? Чи бол энд тэмүүлэх нь аргагүй. Тэгээ сая миний чи бодлоо сая миний сарын цалин өгөө явуулчлаа шүү дээ одоо нээрээ. За тэр би хэлье, би чамд хэлье. Би хайр дурлал хайрын сайхан амьдрал халбага юмнаас өгөхгүй. Боли. Би дав явахгүй. Боллоо. Юу яриад байгаа юм бэ хөөе? Үгүй өнөөдөр нэг гоё сууя гээд бид Би найз явахгүй. Үгүй ширээ захиалсан шүү дээ. Би даяа. Үгүй хамт нэг гоё. Үгүй юм яриад зүгээр сууя. Олон гар конопо. Олон конопо. За Бортой Чингис гэдэг энэ 70 литр архи аваад ирлээ. Энийг сайхан шанагадаж ууж дуусчаа хүрээд ир за. Олон конопо дарсан шүү дээ. Та нар за Яасан бэ? Цаадах чи өнөөдөр явахгүй гинэ. Би зүгээр гэртээ арай байж. Хойноос очоороо заа юу. Аа тэгээ тэгээ. Ээ. Би дараа байр засахаар явах чи би явахгүй дээ. Та нарыг дээ. Наадлын том шилдээд сүнс нь оргочих те цаадах чинь. Би явлаа. Би явлаа. Яасан бэ? Аа хүүхдээ санаад байна. Хадам ээж санаад байна. Би явлаа. За. Найз нь юу яадаг юм уу? Найз нь ер нь гэртээ байдаг юм уу дөө? Ийшээ тийшээ гарч мараад яшиг зүгээр. 7 өнөөдөр нэг даргатай хийж байгаа нэг 7 хоногийн чөлөө аваад ер нь гэртээ бай гэж бодож байна. Гараад машин тэргээ гараж тийчээ аа. Гэртээ бай гэж бодож шүү ундраа. Аа? Чинийхээ хажууд ер нь ажил хийхгүй 7 сар ч байсан яадаг юм? Аа? Бүр 7 жил ч байсан яадаг авгаагийнхаа хажууд аа? 70 хүртлээ байсан чи яадаг ажил хийхгүй? Үлдсэн амьдралдаа чиний хажуунаас холдоно гэж байхгүй дээ харин аа. Ундраа чи чадлаа штэ. Би үнэхээр тэвчиж чадлаа. Хөөш энэ эрчүүд чинь. Ямар хөөрхөн гэнэн байдаг юм бэ? Эрчүүдийг хардах тусам холдох юм байна. Хайрлах тусам ойртох юм байна. Эхнэр нөхөр хоёрын хэн нэг нь цагаа олсон буулт хийж чадвал амьдрал үргэлж аз жаргалтай сайхан байх юм байна. Арай дэндүү хартай шүү. Харин тийм ээ. Үгүй тэгэхгүй яах юм бэ? Миний нөхрийг жоохон охидууд эргүүлж байгаад аваад суучихвал би яах юм? Тэр чинь ухаан зарах хэрэгтэй байдаг байхгүй юу даа. Би бол нөхрийгөө ерөөсөө харддаггүй шүү дээ. Бүтэн хоногоор яваад ирсэн чинь юу ч хэлдэггүй. Энэ ямар тэнэг хүүхэн бэ? Яасан бэ? Юу гэсэн үг юм? Эр нөхөр нь гэртээ ирж хонохгүй нэг хононо гэдэг чинь гэмт хэрэг заа юу? За яшгаа. Үгүй одоо бүр хуулийн заалтанд өөрчлөлт оруулах хэрэгтэй. Эр нөхөр нь гэртээ ирж хонолгүй нэг хоносон бол 266-гийн Б 3 жил хорих ял. Юм бэ? Зүгээр юм биш үү? Үгүй одоо бүр 2 хонох юм бол 6 жил гээд үржүүлээ явчих хэрэгтэй. Үгүй хэн их айл бичиж нэг хончхол 3 жил аваа явахыг бодох юм. Үгүй тэгэхээр хүнтэй суух хүн олдох уу? Олноо олон зөндөө олно. Хөш Ундраа миний хөгшин зарим юм дээр жоохон тайван байж л та. Тийм Юу шүү юуны дээ. тухан түрээгүй битгий ингээл хардаад идэх үү? Хөш надад нэг ийм арга байна. Эрчүүд чинь байж тээ те. Заавалчгүй зайл гэж хэлүүлэх гээд байдаг байхгүй юу? Шүрээ тэр. Зүгээр нааш. Ингээд болоо. Ундраа ганцхан удаа штэ. Би тэвчихгүй байхаа. Би бол тэвчинэ. За яг хөө би ганцхан цаг тэвчин за яа. Бүр байж маа санагдаад байвал өөрийгөө байж чадсан. Бүрэн шүү заа. Ирж байна. Хаалгуудаа яасан удаан тайлдгийг. Уучлаарай сонссонгүй. Чихээ угаач. За. Баярын. Э. Тий. За өмсч наадхаа өмсөөд за наанаасаа босоод яв. Өө зүйтэй. Үгүй чи яагаад эргэж хараад байгаа юм бэ чи? Үгүй хүзүүний чи яс тар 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 гээд дуугараад байна штэ. За. За чигээрээ яв. За одоо шатаараа буу. Өө зөв зөв цуураатад яг шатаар бууж байгаа чимээ мөн байна. За хүрээ тэр хайр минь. Ундармаа яас хэцүү юм бэ миний хайраа. Чи ямар их харддаг юм бэ найзыгаа. Болилтоо энэ чи. Арай дэндүү хардж штэ энэ чи. Хүнд гурван илүү юм байдаг гэж байгаа штэ. Олгоо, сүүдэр, хар гурван илүү байдаг гэж байгаа шүү. Чамд бараг 2 3 нь байх шиг байх шиг юм. Болилтоо чи намайг арай хэтэрхий хардаж штэ чи. Байгууллагын дарга ингээд энэ төр дээр гараад хурал хийгээд юм хэлэхэд тэн дотроос ажилчид дундаас нэг юм хайртай гээд орилох юм. Дарга энэ хэн бэ гээд харах юм. Хайртай гээд орилох юм. Энэ хэн хайр зарлаад байна гээд ингээд байна штэ. Болилт ундраа найзыг гуйч, найз нь гуйч энэ тгөө автобусны кондуктор одоо мэддэг болсон. За нөгөө солиот ороод ирлээ гээд. Автобусанд ороод зүгээр юм ярьж байсан. Гэнэт энэ автобусанд байгаа хүүхнүүд царай муутай миний хань хөөрхөн гээд одоо. Бүх хүүхнүүд над руу муухай харж штэ энэ чинь. Найз нь чамд хайртай штэ. Тэгээ гудамжинд явж байгаа бол машины дуу чимээ сонсох гээд би автобус дагаж гүйж байгаад гараа хавчуулсан автобусанд. Яасан хэцүү юм бэ энэ чинь? За за. Намайг битгий ингэж ил та энэ чинь. За одоо хоёулаа. Тэгэл Бээжинд ажлынхантайгаа бүгдээрээ амарсан. Зоопарк үзэж гин гэдэг чинь л заавал арслангийн дуу сонсох гээл. Би арслангийн дуу хайж явж байгаад арай амьтанд идүүлчээгүй гэсэн. Битгий ингэж байл та Ундраа. За хоёулаа одоо гэртээ оръё. Ундраа гэртээ оръё гэснээс нөгөө Лхагва хэн хоёр хүлээж байгаа Аси хоёр. Яах гэж байгаа юм? Бид гурав өнөөдөр Энэ манай нөхөр ажлаа тараад шууд гэртээ ирж ерөөсөө чадахгүй маа. Ажлаа тараад өөр тийшээ явна. Утсаар асуухаас өөдөөс худлаа ярина. Тэгээ газар дээрээ баригдана. Үгүй энэ одоо хуульч эхнэртэй гэдгээ ерөөсөө мэддэггүй юм байх та. <clears throat> За одоо юу гэж худлаа хэлэх нь сонсъё. Байна. Эхнэр нь байна. Хаана явна? Аа, ажлаа тараад гэр лүүгээ машинтайгаа ирж байсан юм уу? Тэгсэн чи яасан? Оо, түгжирсэн үү? Машин дотор байгаа юм уу? Байгаа юм. Аа, ажлынхаа газрын залуучуудтай хоолнд орж байгаа юм уу? Хүүхнүүд байна даа цаана чинь. Хоолой чинь айгүй гоё тослог дуугараад байна шүү дээ. Тэгээ эрчүүлтэй авахдаа миний хөгшин чинь айгүй назгаа ярьдаг шүү дээ. За тэр за ингээ үнэн хэлж заа юу. За чи тэгвэл одоо гоё би чамд хайртай гэж чарлаад хэлчих чанга. Яа тий эхнэртэй хэлж байгаа юм чинь тий. За битгий шивнээд байгаарай чи. А за баярлалаа баярлалаа баярлалаа. За одоо бос зогсож байгаад ажлынхаа газрын хүүхнүүд рүү хуруугаараа чичиж байгаад манай ажлын газрын хүүхнүүд бүгдээрээ шулмас гэлж. За. За чи битгий цонхон дээр очиж хэлээд байл да чи. Цаана нь машины дуу бүдэг сонсогдоод байна шүү дээ. За очиж байгаад хэлээд. Аа за хэл. За баярлалаа. Одоо танай ажлын газрын хүүхнүүд чамд хандарнаа гонж заа юу. <laughs> За одоо манай эхнэр энэ хорвоогийн хамгийн сайхан хүүхэн гэлж. За. За баярлалаа. За одоо босоод пиджакаа авч өмсөөд хүрээд ир. Үгүй чи пиджакаа тайлцсан л байна шүү дээ тий. Булчингаа гайхуулаад дан цамцтай сууж штэ тий. Тий над хоол авчиж чи язаагаад булчингаа шангалчаад Нүүр нь улайж ирээд нүдэнд нь нулимс дүүрч ирээд заа гэд орилдог байхгүй. Тэгэхэд найз нь найдвартай 2 хоногийн визтэй байгаа байхгүй юу? Би дараа нь хэл чи зайлгүй үстэй. Чи зайлгүй. Тэгээ би зайлаад ирлээ ордог байхгүй юу? Тэгээ одоо яах юм бэ? Одоо явъя л да цул хэлжээ. Өө асирч штэ. Та нартай яагаад шинэ нүрийн цугулт хийж байхад одоо ингэ одоо ерөөсөө Өөр өөрөө яриач. Яасан бэ? Юу болсон бэ? Юу болох вэ? Цаадах чи явуулахгүй байна. Үгүй тэгээ одоо ингэ шууд уурыг хүргээл тэгэл шууд Үгүй чи өөр өөрөө яриач. Зайлгээгүй юм уу? Үгүй ээ. За Өөртөө явуулахгүй. Яаж өнөөдөр нэг сайхан амралтын өдөр шүү дээ. Бүгдээрээ нэг сайхан сууж байгаад халбага халбага пиво уучихаад л ирье л да бүгдээрээ. Харин тийм шүү. Цаад чи хөөш цаад чи намайг нэг уурлаад нэг хөөдөг байхгүй. Тэгвэл найз нь ядаж чөлөөтэй сууж байгаа эртгээ арчиж шүү. Хөөш лавга ингэе. Хөөш би гэрт ороод заяа. Авгайгаас цөрүү тэрүүлүүдий заяа. Ямар нэгэн шалтгаан гарна шүү дээ. Амьдрал баян юм чи тийм биз дээ. За. Шалтгаан оллоо, хэрүүл оллоо, хөөлөө. Найз нь гараад ирээ. Хэрвээ хүч хүрэхгүй бол та хоёр ороод ирээрэй. Араа чи орно заяа. Зүгээр 2 цаг ороод ирээ. Орж ирээ шүү заяа. Би заавал шатдаг болно. Итгэмээргүй юм аа Ундраа. Чи тэгээ зүгээр л зайлгчил ороод ирсэн юм уу? Тийм ээ. Би гадаа хүмүүс хараад байх чи яаж би хүмүүсийг харж байхад заа тэгээ зогсож явах юм. Гэртээ байсан бол гоё урамтай майчихгүй юу? Ингэж ингэж Өөч. Йоо ямар аймар юм бэ? Ундраа чи нэр Амралтын өдөр байна да нэг айлын 3 2 хүн гурвал сууж байгаад нэг халбага пиво ууя гэсэн бохгүй юу? Гэхдээ хэзээ нэг та гурав бааранд орчхоод халбагаар нь пиво ингээ уугаа суучихлаа. Шанагадаад уудаг үсттэй. Үгүй би зүүрлэж хэлж штэ. Пиавдж байгаа тэрийг бол муухай үстэй. Халбага пиво уугаад хүрээд ирээ. Айгуу гоё сонсогдож байгаа үстэй. Үгүй. Баг гэсэн үг байхгүй юу? Явуулахгүй чамайг заа. Ундраа гуйж штэ ганцхан цаг нөгөө чи хүлээж байгаа штэ Ундраа. Нөхрийгөө ганцхан цаг явуулчих. Явуулахгүй оръё. Ундраа гуйж штэ. Үгүй. Ганцхан цаг штэ Ундраа. Хөөе. Найз ганцхан цаг яваад ирээ л дээ Ундраа. Гуйж штэ. Болиоч чи. Ээ чи намайг өрөөдөлтөө гудамжинд нөхөр чинь уйллаа штэ. Ундраа гуйж штэ ганцхан цаг штэ Ундраа. Болиоч энэ. Найз гуйж штэ Ундраа нөхөр нь аймар өрөвдмөр байгаа үстэй Ундраа гуйж штэ чи нөхрийгөө өрөвдөлтөө Ундраа. Найз гуйж штэ Ундраа. Үгүй чи болиоч. Ганцхан цаг яваад ирээ л дээ Ундраа чи найзгаа өрөвдөлтөө харалтай. Залуу хүн байж өвгөн суулттай харалтай чи. Найз ганцхан цаг яваад ирээ л дээ Ундраа тэхүү. Би найзуудад тэгсэн. За та нар байж байгаараа найз нь авгайгаа зохицуулчхаад хүрээд ирээ гэсэн намайг авгаадаа базуулчих гэж бодсон штэ Ундраа. Чи намайг үнэн базж штэ Ундраа тийм биз дээ. Би нээрээ чиний хурууны завсар байна уу юу нээрээ. Чи намайг аймар базж чинь Ундраа тэхүү найз нь гуйч тэхүү ганцхан цаг яваад ирээ л дээ Ундраа. Хээ аав минь хэлдэг байсан. Боё амьдрал чамд хэлээд өгнө ямар байдгийг гэд би тэгэл амьдрал гээл нэг юм том юм орж ирээд хэлэх юм байх гэж авгай хэлээд өгдөг юм байна Ундраа. Найз ганцхан цаг яваад ирээ л дээ Ундраа тэхүү. Үгүй. Э ганцхан цаг штэ Ундраа гуйж штэ Ундраа. А ганцхан цаг Ундраа. Чи болиоч. Ганцхан цаг Ундраа ганцхан цаг Ундраа. Чи ямар аймар өрөвдмөр харцаар хардаг юм бэ чи?.